За, засгийн газраас өргөн барьсан татварын багц хууль багцаар нэрнэ үстэй тий. За, багц хуулийг бүрэн дэмжиж байгаа. Тэгээ нэлээдгүй хугацаанд бас өргөн хэмжээний хэлэлцүүлэг хийгээд, за, баялаг бүтээгч, аж ахуйн нэгж, татвар төлөгч нарт бол маш том хүлээлт бий болсон байгаа. За, тийм учраас энийг одоо яаралтай энэ хавартаа багтааж нэлээ одоо явуулах ёстой. Уг нь одоо амживал баталж байгаа хэрэгтэй юм байна. Тэгж байж 2027 28 оны одоо яг төсвийн бодлогод ингэж шингэж орж яг аж ахуйн нэгжүүд дээр хөрсөн дээр бодит амьдрал дээр одоо өөрчлөлт нь очих ёстой юм аа. За, тийм учраас энийг одоо бүрэн дэмжиж байна. За, НӨАТ-ын хуулиуд дээр бол одоо бүхэлд нь татсан нь бол одоо бас харамсалтай. Уг нь бодлогоо хадгалж үлдээд яг одоо татварын багц реформ гэдгээ хадгалаад мэдээж одоо орлогод одоо сөрөг нөлөөтэй бол энийг нь хугацааг нь жоохон хойш нь шидээд ингээд явчих болох байсан юм аа. За, гэхдээ ямар ч байсан одоо өргөн барьсан хэмжээнд одоо татварынхаа багц хуулиудыг хэлэлцээд, за, үүнийг одоо яаралтай батлаад, за, тэгээд одоо ажилд нь оруулах шаардлагатай байгаа. Тэгээд бүрэн дэмжиж байна. За, баярлалаа. За, зэний.